Зөө тийм байна. Өө ажи ам саравчаа хийж байгаад тусч байна наадах. Саравчаа хийж байгаад л цуу дээр тавьж байгаад л аваа идсэн. Онцонтой ав. Хөлөн сөрөс гэдэг гарцлаа гэн. Зөө. Онцонтой ав гэдэг. Яваад байсан дөнгөж толгойн хонорыг хараа ингэж байгаа шүү дээ. Тэгэхээр их дээгүүр харцдаг. Ясын нараа дөнгөж ядцгаа дараа. Тэгээ нам Аа та бод тийм шиг үгүй юм. Цагийн сайхан ёстой энэ чинь. Тэгээ энийг яаж түлхэх юм мэдэж байгаа юм. Тэгэл баримжаа байхгүй юм дээ. За чинь яг нам зогсоо машин онтроос аван зуулаар тавьж байгаа юм. Нөгөө нэг сарвчаа нэрч тухаар. 100 гараад бол нэг 50-аас 100 м дотроо бол элбэг юм тийм ээ. Барьсан дээрээ л орно. Тийм. Тэгээд тэрнээс хойш байх. Тэрнээс хойш байх. Энэ бүргээд байсан гоё юм дээр. Тэр тэн дээр бүргээд байсан. Модны тэр 100 м дотроо хангалттай. Хадан дээр өөрөө зогссон байна уу? Хуурын доод өвлжөөнд орчоод би тэр хойд өвөр өрхийн манзнуудыг хуулчаал бууцдаг байсан. Баая тэр босгон үүдэнд тушаахан сахиад сууц. Чи юу буудаад байна гэдэг. Хойд өврөөс гарч ирэхээр буудчихлаа гэдэг. Гурав дөрөв буудчихлаа. Хоёр морь хашаар хийсэн байгаа байхгүй. Аймар том үхэр байгаа даа. Биднийхний үхэр юм уу? Ээ да. Тийм л эднэр Энэ дээгүүр нэг явж байсан. Зөөлхөн юу юм бэ те?